За, сайн байна уу? Намайг Бишрэл гэдэг. Би одоо 7 сарын 7-нд 15 нас хүрнэ. Тэгээд Улаанбаатарын Америк сургууль руу явдаг юм аа. Окей. За, би энэ яатсан гэнэ? А бид нар сая түрүүхэн блок B гээд гурван блоктой байдаг байхгүй юу өдөртөө блок A, блок B, блок C. Блок B дээр нь өнөөдөр юу билээ барилдаад, тэгээд энэ нэг Тэмүүжин гээд нэг гар надаас 25 кг-аар илүү юм байна л даа. Тэгээд надаас бас өндөр юм байна. Тэгэхээр 25 минут барилдахдаа бууж өгдөггүй бас хажуу талд нь. Тэгээ бүтэн бие маань будраа, тэгэл ер нь бол ядраад байна өө. За, чи манай анх кампын тухай анх яаж сонссноо санаж байна уу? Аа, би ирэхээс өмнө Америкт байсан. Тэнд байхдаа эгчийнхээ төгсөлтийг like visit хийгээд, тэгээд манай ах Энх Баясгалан гэдэг манай ах маань надад нэг утаснаас харуулсан байхгүй юу? Gen Play Academy гээд таны бичлэгийг чи үзүүлээд. Тэгээд би эхэндээ тийм ч их сонирхохгүй байсан байхгүй юу? Тэгэл ах маань түлхээд, эгч маань түлхээд, бүгдээрээ л түлхээд байгаад ороод. Тэгээд энд ер нь бол аймар гоё юм. Ирснээсээ хойш. Аа. Чи тэгээд эхэндээ мэдээж ямаргүй байсан юм чи юу төсөөлж байсан бэ энийг харчаад? Миний бичлэгийг үзчихэд тий. Аа, ер нь бол Найрамдал шиг л төстэй байх гэж бодсон байхгүй юу? Найрамдал надад тийм ч аймар их гоё биш байдийн۔ Миний бодлоор. Ирэхээсээ өмнө за бас л нэг адилхан юм болох юм байх даа гэж бодож байсан чинь энд бүр янзын байлээ. За, чи энэ ингээд яг чам шиг тэр үед ингээ ах чинь видео үзүүлсэн шиг нэг ингээ өөр хүүхдэд ингээ чиний видео үзүүлэх гэж байна гэж бодъё заа юу. За. Тэгвэл чи тэр хүүхд ингээ чиний тайлбараар энэ кампын тухай ингээд ойлгоё гэж бодъё. Чи тэгвэл тэр хүүхдэд энийг нэг тайлбарлах гээд үз дээ. Энэ камп ер нь юу болдгийг гэдгийг. За, энэ камп 10 хоног явдаг юм байлээ. Тэгээд ever since I came to this camp, I realized that everyone is different. The diverse culture, the American Mongolian like differences. You get to experience everyone's like thoughts, imaginations on how they live. Like anyone from this camp is different. You could ask, for example, like any boy around here, they have a whole different story just like everyone else. So if you want to meet new friends and ер нь бол жоохон зун мундаа like hang out хийгээд юм хиймээр байх юм бол this camp is very good and nice to come. Энэ миний анхны удаа ирсэн болохоор house mouse надад аймар гоё таалагдсан. Ирэхэд бидэн мэдэн ингээл аймар дээр нь Найрамдал майрамдал тийм ерөөсөө болдоггүй юм байлээ. Тэгээ Америкийн кампт байхдаа ер нь бол бас тийм бидээ мэдээгүй. Надад бидээ аймар их гоё идэх байхгүй юу? Like Тэгээд environment is very different here. Энэ Монголын like хөдөө мөдөө ирсэн гадуур like гадаа гараад харах юм бол very nice, very diverse around here. Yeah. Чиний нөгөө нэг энэ кампын өмнөх амьдардаг амьдралын хэв маягтай чинь энд амьдарч байгаа өдрүүд яаж тохирч байна уу? Юу нь зөрж байна, юу нь таарж байна? Аймар different байсан, like Улаанбаатараар like зайсан майсангаар явж мавал найзуудтайгаа хамт явхад ер нь бол аймар different, утас муцаа дандаа шагаагаал тэгэл өдөржингөө л үздэг байсан юм л та. Тоглоом моглоом тоглоод. Тэгээд энд ирснээс хойш аймар like гоё юм бэлээ. Аймар их блок нь interesting багш магш нарууд ирэх юм уу? Одоо жишээ нь Google-д ажилладаг нэг хүн ирсэн. Тэгэхэд I asked him about like his application, how he got into Google. It was very interesting. Like you'll meet a lot of new people, you'll do a lot of activities. Ер нь бол утас муцаа би like одоо өнөөдөр чинь day 8 дээ. Тий. Утас муцаа бүр үзэхээ больсон. Тэгэл yeah. За. Аа, дараагийн зусланд ирмээр байна уу? Oh yeah, definitely. Дараагийн удаа ирмээр байна. Okay. Yeah. За, өөр чамд хэлмээр байгаа юм байна уу? Миний асуугаагүй. Is there anything you wanted to share? Yeah. Надад ер нь бол байхгүй л дээ. Гэхдээ. For the viewers, if they are watching, I hope you the best if you come to this camp, and I love my family very much. Thank you for enrolling me into this camp. Like түлхээд оруулсан байхгүй юу? Би like эхэндээ 100% no гээд тэгэл эгч маань түлхээд оруулсан чинь энд аймар гоё байсан. Yeah. All right, man. Thank you very much. Okay. That was awesome. Thank you. Thank you. Thank you for joining our camp. Okay. I'm glad your sister made you do this. Thank you. Say hi to your sister for me, okay? Yes, I will.